энэ шинжлэхтэн загварын хоёрт загварнаага одоо би нэг задлана. Тав твайг одоо би мэшэ болгоно. Тэгээд одоо энийг ингэн эхлээд ингэж шүү. За ингэвтэй ингэж эргүүлээ. Ингэж нуулдаг. Ингээд одоо ингээд тэтгэваа. Тэгээ хоёр өдрийнхөө инээ ингээд цалгаад ингээд тэт одоо ингээд ингээд тав тай бэлэн боллоо. Тав тайг буцаад ороо бүтэлгэнэ. Гэт гэт ингээд get it good get good of dry get Баяртай!